хэлмээр байгаа юм. Энэ хууль төвлөрүүлэх биш, төвлөрлөг сааруулах гэж хийгдсэн хууль байхгүй юу? Сүүлийн 20 гаруй жил манайх төвлөр хэт явагдсан юм аа. Энэ хуулийн үндсэн концепц төвлөрлөгийг сааруулах гэж хийсэн хууль байхгүй юу? Тэгээ бүгдийг төвлөрүүлэх гэж ингэж яриад байгаад би үнэхээр харамсаж байна. Энэ хуулиар төсөв эрх мэдлийг, санхүүгийн эрх мэдлийг, өмчийн эрх мэдлийг орон нутгад өгч байгаа. Энэ хуулийг манай гишүүд цаг үеийн нөхцөл байдлыг тааруулж үзэл бодол нь өөрчлөгдөж ярьж байгаа нэг харамсаж байна. Энэ хуулийг өмнө 3 удаа хэлцүүлэг явуухад манай ардсан намын гишүүд орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх гэж байгаа юм байна. Төвлөрс харах гэж байгаа юм байна. Орон нутгад иргэд өөрсдөө нутгийн эзэн байж ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэх гэж байгаа юм байна гэж бүгдөө гараа өргөөл, дэмжээл, ажлын хэсэгт ороод 3 удаа завсарлаг аваад ингэж яриад байсан. Өнөөдөр шал өөр болчихсон. Зарим нэг нь гойвол жидэр яриад байгаад бол харамсаж байгаагаа нэгдүгээр хэлмээр байгаа юм аа. Төр бүрдүүлж гүшүү яриад байна лээ. Ард иргэдийн олонхын санал уу 50% сандж байхгүй гэд. Хуулийн 13-ын 3 дараа байгаа. Нутаг дэвсгэрийн нэгж өөрчлөх асуудлыг тухайн нутгийн иргэдийн саналыг авсан байна. Санал авах ажлыг зохион байгуулахдаа иргэдийн олонх оролцсон бол уг саналыг хүчинтэй тооцно гэд 13-ын 3 дараа бичсэн. Энэ иргэдийн саналд үндсэндээр шийдэе гэж байгаа байхгүй. Уншааг үн гэдэг. Тий. Багийн иргэдийн багийг өөрчлөх асуудлыг. За чи тэгээр багийг өөрчлөх асуудлыг. За бүрдэж чөө би үгүй л чи. Чи яг дараа нь тэр харьцуултаа тавиарай. За нөгөө талаас нь хэд хэдэн асуудал гаш түмтлэл цэцэнцтэй холбоотой асуудал хизээж засаг захиргааны нутаг гэсэн нэг жин хуулиар явж байгаа юм аа. Энэ өөр ач холбогдлын хуулиар явд юм аа. Ач холбогдлын хуулийн дээр чинь яаж лиценз олгох уу гэдгийг чи бүгдийг бичээд өгсөн байгаа. Хизээж нутаг гэсэн нэг жин хуулиар явдгүй. За аймгийн чиг үүрэг, сумын чиг үүрэг, орон нутгийн болон төрийн чиг үүргийг бид нэр ялгаж өгсөн юм аа. Энэ ялгаж өгсөн явдал бол энэ хуулийн хамгийн том концепц нь байгаа юм. Ингээд ялгаж өгөхгүй бол аймаг сум хоёрын ирхүүр яг адилхан байдгийг. Төрийн чиг үүрэг гэж юу юм? Орон нутгийн чиг үүрэг юу юм гэдг нь ялгаддаггүй юм. Тийм учраас энэ чиг үүргийн ялгаа загийг аль болохоор бид нэр гаргаж өгөхөд энэ хуулийн асуудал чиглэгдсэн юм аа. Иргэдийн төлөөлөгчтэй хурлтаа холбоотой төрөө бас туван гишүү яриллээ. Хариуцлагачгүй болохгүй байгаа юм аа туван гишүүнэ. Иргэдийн хурал үндсэндээ нин нунгу ярихад засаг даргаа барьцалчаад байгаа юм. Засаг дарга ажил хийх чадахгүй байгаа юм. Бид нар ганцхан зүйл Баян зүрх дүүргийн иргэд дуурал өнгөрсөн 4 жил ажиллаагүй. Оохт засаг дарга хурлын дарга сонгоогүй. Ийм хариуцлахгүй гэж болохгүй шин. Ийм учраас бид нар иргэдийн хурлыг хариуцлагачлуулах гэж тодорхой хугацаа тавьж өгч байгаа юм. Засаг дарга бол нэг талаасаа нутгийн өрөө төлөсний байгууллага төлөөлөл боловч нөгөө талаасаа засгийн газрын төлөөлөл байхгүй юу? Тэр агуулгаар нь төрийн чиг үүргийн юу хийхээ, нутгийн чиг үүргийн юу хийх гэдгийг энэ хуулиар зааж өгсөн. Нөгөө талаас нь төрийн чиг үүргээ хэрэгжүүлэхдээ ямар хариуцлага хүлээхээ, нутгийн чиг үүргээ хэрэгжүүлсэнийхээ төлөө ямар хариуцлага хүлээх нь гэдг нь энэ 65 дугаар зүйлээр зааж өгсөн юм аа. Хоёр өөр асуудлын юм байгаа. Тэр орон нутгийн хурлаас өгсөн үүрэг даалгаврыг биелүүлээгүй байх юм бол иргэдэд бол хариуцлага тооцсон. Засгийн газраас өгсөн хууль тогтоол болон ерөнхий сайдын өгсөн дээш хатны засаг даргаа өгсөн шийдвэрийг хэрэгжүүлээгүй байх юм бол тэрнийхээ төлөө дээш хатаас нь хариуцлага хүлээлгдэг. Ийм л тогтолцоо бий болгож өгч байгаа юм аа. Энэ учраас бол хариуцлагын тогтолцоо гал болохоор бий болох гэж хэглэгдсэн ийм хууль байгаа юм аа. За хуулийн төсөлд хэлцэх явцд бол манайхан бол муулан нэг маш сайн ажилласан юм. Бараг 8 сар ажиллаж гаргасан хууль байхгүй. Өнөөдөр бол тэрнээсээ бүр өөр танигдахгүй юм яриад байгаа тул би харамсаж байгаагаа бас хэлъя гэж бодчих. Тэр одоо хурал тарах